Анх очиход бол нөхцөл байдал бол маш хүнд байсан нь ойлгомжтой. Шууд ороход л уурхаа отоол руу ороход отоол гэдэг маань өөдөх гүнзгий ухацсан нөхөө хэлтийм лээ уурхаа. Уурхаа отоол руу ороход маш хэрсэлтэй юм байна да гэсэн бодол шууд төрс. Ямар яагаад гэж бодогдсон бэ гэхэлээ бүх талынхаа ханнаас нь ус хоочсон. Дээрээс нь шороон урсан, тийм эрсдэлтэй байсан учраас усаараа дамжаал усандаа түрэгдээл юу ороод ирвэл тээ. Тийм хөрсний нурал дахиад үүсэх юм уу? Дахиад хэрвээ ямар нэгэн байдлаар жоон дулаахан байсан учраас мөс сайлж исэн. Мөс нурал ороод ирэх тийм боломжтой юм байна да. Дахиад амир эрсдэх, хүн амир эрсдэх тийм эвгүй нөхцөл байдал үүссэн газар байна да гэсэн тийм бодол шууд төрсэн. Өмнө нь бол би уурхаан юм дээр уурхаан бас яг тиймэрхүү төстэй гэж хэлж болохоор тиймэрхүү юм дээр сайжилж үтсэн л тий. Гэтэ яг саяныхтай адилхан тийм хөрсний нурал толоод олон хүн дарагдсан, олон техник хэрэгсэл дарагдсан тийм юм дээр ажиллаж байгаагүй. Тэгээ өмнө ажиллаж байснараа төсөөлт юм билүү. Үүн л яг зөвхөн уурхаан тийм хиймэл нураас ослцсон хүн техник хэрэгсэл бас татаж гаргах холбох тийм ажлууд бол өмнө бас ганцаас илүү удаал хийжлээсэн. Тэгэл яг тэргээрэл төсөөлж утсан. Тэгээ очиход бол нөхцөл байдал бол миний бодчихсноос бор эсэргээрээ тий маш хүнд байна гэдэг нь шууд харагдаад очиход л ерөөсөө ус маань маш хүүтэн бүр тэмдэг бүр мөс хөвцөн. За ямар ч байсан мөстө хүүтэн усанд орох юм байна. Үзэгдэх орчин бол ерөөсөө бүр тэг. Юу ч харагдахгүй тий нүдэ хар даагаар бооцсон юм шиг л. Ямар ч гэгээ байхгүй тийм л орчинд ажиллахан дээ гэл. Тэгээ очиж шумбалт хийхэд бол мөс ул усан дээр хөвцөн байдаг штеп. Яг тэгээ шумбалт хийгээл усны мөснөөс доошоо төвчн рүү орлоо гэж бодсон чинь дахиад том том юмтай мөргөлдөд байгаа хөөхгүй. Одоо мөс байхгүй тэгээд бодсон чинь мөстөө мөргөлдөд. Тэгээ одоо энэ чи яагаад юм бэ тийм болоо гэх тэгэл усны ёроолт ч гэсэн том том юм одоо том ширээ шиг байшин сандал шиг ч юм уу тий байшин шиг машин шиг тийм том том мөснүүд нурхаа ёроолоор байсан. Тэгээ бид нар гарч ирээд одоо яагаад ийм том том мөснүүд усныхаа мантлаас доогор хөвөт байгаа юм болоо гэж ярилцсан. Гайхаа торонд ярилцсан. Тэгсэн чинь бас ингэдэм юм л да усны тэр хөрсний ус чинь тэр шороон ханаа дагаж буухтаа шороотойгоо цууг ингээд доош урсч хөлдөөд. Тэгээ шороотой ус чинь шороотой мөс уснаас хүнд учраас усны мантлаас доогор тийм мөстө хөлдсөн учраас бүр живхгүй тэгээ дээшээ хөвөхгүй яг дунд хэсгээр ингээд байгаад байт юм л. Тэгээ ирлээ ажлаа бол хамгийн хүндрэлтэй юм. Үзэгдэх орчин байхгүй дээрэс нь мөстө хүүт ус тэгээ дээрэс нь дахиж эрсдэл болцшгүй тийм зэрэгс учраас бас тийм давхар давхар эрсдлүүдтэй байл. Нуурын гүний хувьд бол тийм их гүн байгаагүй гэж бодчих. 5 метр орчим сум. Яг бид нар шумбалтны маань төхөөрөмж юм заалттай байдаг байхгүй. Тэгээл гаргаж ирээл заалтаа харахад 5 метр гүнтэй. 5 метрийн гүний зас. Тэгээ 5 метр ч гэсэн ажиллах нөхцөл маань бол нэлээд хүнд байлаа. За ер нь бол саяныхаа ураг хамгийн хүнд нь байла да тий. Ер нь бол би бас олонч нуруудад олонч ажиллагаанд чамбажсэн. Ер нь бараг саяныхаа хамгийн хүнд нь байла.